Нийслэл хотын төвлөрлийг сааруулахын тулд дэд төвүүдийг барьж гэр хорооллын дундах дэд бүтцийг бүрэн шийдэж орон сууцчлуулах нь зөв гарц болоод байгаа. Өнөөдрийн байдлаар 6 хэсэгт дэд төвийг байгуулж гэр хорооллыг орон сууцчлуулахар зорж байна. Жишээ нь нийслэлийн хамгийн олон хүн амтай сонгой архин дүүргийн хувьд нийт хүн амынхын 77% нь гэр хороололд амьдардаг. Энэ хэсэгт дэд бүтэц тэлэн ирж орон сууцчлуулах ажил өрнснөөр төвлөрөл саарах, иргэдийн амьдрах орчин нөхцөл сайжрах сайн тал үүсэж байна. Нардлын 9-р хорон дээр бол 150 айлын газрыг чөлөөлж 3.5 газрыг чөлөөлөд бэлэн болсон байгаа. За энэ дээр бол одоо орон сууцны хороол баригдахаар зураг төсөв хийгдээд бэлэн болсон байгаа. Иргэд маань бол одоо нэлээд их дэмжиж байгаа. Яг энэ 150 айлын орон сууцыг чөлөөлөхөд энэ айлууд маань буян тухай цогцлбор руу одоо шилжиж орж газраа чөлөөлсөн байгаа. За мөн одоо энэ ойр орчмын айлууд дэд бүтэц татагдсан одоо бас хороод маань энэ иргэд бол одоо бас нэлээд сэтгэл өндөрт хүлээж авсан. Тэгээд энэ маань одоо үргэлжлээд явах учраас бас үе шаттай олон бүтээн байгуулалтын ажлууд хийх. За энд одоо инкватор төв, цэцэрлэг. За энд одоо бид бүхэн яг энэ урталт харагдаж байгаа бол одоо 26 айлын төр одоо шилжин суурших одоо барилгын маань ажиллаа хөгжиж энэ намар ашиглалтанд орно. За энд одоо холбоо мэдээл шуудангийн салбар төвийн одоо нээгдсэн гэдэг энэ маш олон бүтээн байгуулалтын ажлууд хийгдсэн. Улаанбаатар хотын гэр хорооллыг дахин төлөвлөж, эко хороолол бүхий орлогод нийцсэн ногоон орон сууц, нийгмийн дэд бүтцийг зохицоор нь шийдвэрлэх, агаар хөрсний бохирлыг бууруулах зорилгын хүрээнд тус бүрэн 5 га талбайд 20 эко хорооллыг 6 дэд төвийг түшиглэн байгуулах, Улаанбаатар хотын орлогод нийцсэн ногоон орон сууц ба дасан зохицох чадвар бүхий хотын шинжилэл салбарын төслийг 5 үе шаттай хэрэгжүүлэх юм. Үүний нэг нь Баян хушуу дэд төв. Манайх бол үндсэн суур шугам сүлжээ болох одоо цахилгаан дуулаан. За цэвэр бохир усны шугамыг бол одоо 162 газартаа бол барилгажуулалтанд одоо хангалттай хөрөлцгөөч шугам сүлжээг бол тавьчихж байгаа. Тэгэхээр бол одоо араас нь орон сууцны төсөл хөтөлбөрүүд бол явна. За үүний хүрээнд бол нийслэлийн орон сууцны корпорац дээр дасан зохицох одоо төлбөрийн чадварт нийцсэн ногоон орон сууцны төсөл бас явж байгаа. 1000 айлын орон сууцыг Баян хушуу дээр барина. Түүнийг дагсан орон сууцны хороолол барих юм. Эдгээр төслийг хэрэгжүүлснээр гэр хорооллын 10,000 өрх орон сууцанд орох юм а. Энэхүү төслийн хүрээнд Баян хушуу дэд төвийн дэргэд эхний ээлжийн загварын 20 айлын орон сууц баригдаж дууссан бөгөөд 2021 оны 9-р сард ашиглалтанд хүлээлгэн өгөх юм байна. Баян хушуунд 165 га газарт 4,000 гаруй айлын орон сууц шинээр барих, төрийн захиргааны байгууллагыг нүүлгэн шилжүүлэхэд засгийн газрын дэмжлэг хэрэгтэй байсныг ерөнхий сайд танилцаад газар дээр нь шийдвэрлэлээ. Улаанбаатар хотын гэр хорооллыг барилгажуулж төгжрлийг бууруулах ажлыг яаралтай хийх ёстой. Одоо байгаа байдлаараа үргэлжилсээр байвал агаар орчны бохирдол ихсэж тэг зогсолт хийхээр нөхцөл байдалд хүрчгээд байна гэдгийг оюун эрдэнэ сайдын үнээр онцллоо. За мэдээж хурдны зам гэдэг бол өөрөө их өртөг ихтэй байдаг учраас энэ дээр засгийн газар одоо нийслэл дэмжлэг үзүүлж хамтрахаас өөр аргагүй. За жижиг нөхөн гарцууд байна. Сонгой архан дээр одоо 2 нөхөн гарцыг яаралтай холбох шаардлагатай. За энийг нийслэлийн төсөв бас даахгүй нь ойлгомжтой. Тийм учраас улсын төсөв дээр эрх хичээл тавихаар шийдвэрлээд явж байна. За дээрээс нь бид нар 6 хэсэг дээр одоо яг гэр хорооллын дунд одоо төрийн байгууллагуудыг нүүлгэх, за хувийн хвшлүүдийг уриалах юм одоо ажлыг хийх гэж байгаа. Тэгээд нэг нь бол Баян хушуу дэд төв. Тийшээ бид нар дэд үтц татаад одоо эхний 1-2 нь шийдэгдэж байгаа. За цаашдаа яг утааны голомтод байгаа гэр хорооллын дунд байгаа 10 газар дээр ерөнхийдөө одоо ийм хэсэгчилсэн төлөвлөлтүүдийг хийх юм зайлшгүй шаардлага байна. Тэгээд төрийн байгууллагуудаа үе шаттай гаргах, за мөн одоо хувийн хвшлийн томоохон компаниудаа бас засгийн газар уриална, хамтарч ажиллана. За нэг үрлэл одоо Улаанбаатар хотын төгжрлийн эсрэг мөн одоо гэр хорооллыг орон сууцчлахын төлөө, за мөн одоо гэр хорооллын одоо дунд байгаа дэд бүтцийг дэмжихийн төлөө, за мөн одоо зөвхөн Улаанбаатар хотын одоо төвлөрсөн 1-р бүсийг илүү одоо 2-3 дугаар бүст гаргахын төлөө тэмцсэн аж ахуйн нэгж бүхнийг одоо засгийн газар их оронч Монгол Засгийн газрын бодлогыг дэмжиж ажилласан гэдэг агуулгаар татварын болон одоо бусад хөнгөлтүүд, за ялангуяа одоо бидний хэрэгжүүлэх гэж байгаа энэ 100-аад том төсөл байгаа тийм ээ. Энэ дээр бидний хувьд бол одоо бас давуу байдал олгож хамтран ажиллана гэсэн ийм байдалтай ингээд ярилцаад явж байгаа. Нийслэл Улаанбаатар хотод ер нь тэлэх төвлөрлийг сааруулах боломж олцоо бидэнд бий. Ялангуяа энэ үндсэн 6 дэд төв байгаа Баян хушуу сэлэв, толгойт, Динжиминг, Дамтарчаа гэсэн ийм одоо үндсэн 6 дэд төв дээр суурлаж, шар хатан дээр суурлаж одоо энэ хотын төвлөрлийг сааруулах бодлого бол одоо явах ёстой. Энэ дээр бид нар бол яг зөв зорилгоцсон хүчин чадлуулныг Баян хушуун дээр ихэд 165 га газар дээр 4,000 айлын одоо орон сууцыг
орон сууцнд хамруулах, мөн төрийн захиргааны байгууллагуудыг бас нүүлгэн шилжүүлэхтэй холбоотой дэд үтс дулаан цахилгаан эрчим хүчний одоо хүчин чадлууд нь яг хүрээд ирсэн байгаа. Тэгээ энэ дээр бол засгийн газрын бас тодорхой шийдвэр дэмжлэг хэрэгтэй байгаа. Улаанбаатар хотын их тойрогод хурдны зам ч гэсэн бас энэ дэд төвүүдтэйг холбогдож тойрж байгаа. Энэтэй уялдаа тэр төвлөрлийг сааруулах, ялангуяа гэр хорооллын энэ газартай холбоотой гэр хорооллын иргэдийн 07 газар за мөн хөдлөх хөрөнгөтэй өвлөдөл хөрөнгөтэй холбоотой түүнийг дэмжсэн юм шийдвэр байгаа. Тэгэхээр иргэдийн 07 бол одоо үнцэнтэй болно. За өвлөдөл хөрөнгө түүнийг дагаад өвлөдөл хөрөнгө ч гэсэн бас үнцэнтэй болж нэг банкны зээлийн босгод авдаг ийм юм одоо шатрууд бид нар бол орох хэрэгтэй байна. За энэхүү дэд төвүүдийг даган ажлын байр нэмэгдэн, дүүргүүд дэх төвлөрөл сарж, гэр хорооллын иргэд орон сууд нь шилдэн суурьшиж, гар орчны бохирдлыг бууруулах, төгжрлийг сааруулах ажлыг цогцоорон шийдэхийн тулд засгийн газар хоттойгоо хамтран ажиллах ёстойг харуулж, богино хугацаанд шийдэл гарган ажиллаж эхэллээ.